хэлцэх хэсгийг дэмжиж байна. Энэ цаг үе болсон чухал хуулийн төслийг Нямбаатар сайд оруулж ирсэн талархаж байна. Тэгэхээр энэ 7-1 дээр ерөөсөө нийтийн мэдээллийг нээлттэй хязгаарлалтаа хаалттай гэд 3 ангилаа. Тэгээ 3 ангилсан мэдээлэл дотор нь ингээ зүйл заалтаар нэлээ наривчлсан байна. Би энэ дээр юу гэж хэлэх гээд байгаа гэхээр энэ төрийн нэр барьж тэгээ өөрсдийнхөө хууль бус үйл ажиллагаануудыг эсвэл өөрсдийнхөө эрх ашгийг нууцлдаг энэ байдлыг гаргуулахгүйгээр тэр хаалттай болон хязгаарлалтай мэдээллүүдээр зүйл заалтын нахид цаа нягтлаа гэж хэлэх гэж байгаа. Одоо хууль зүйн сайд ажлын хэсгийнхэн маань одоо энэ нэлээ ажиллах баг. Тэгээ хаалттай мэдээлэл гिचдэг. Энд чинь тендер сонгон шалгуулалттай холбоотой юмнууд, газар олголт, ажлын байрны сул орон тоонууд тийм ээ. Янз бүрийн төрийн байгууллагуудын төрөл бүрийн янз бүрийн мэдээллүүд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээрээ нөгөө энэ гурван ангилал дээрээ яг ямар ямар мэдээллийг хаалттай гэх юм. Яг ямар мэдээллийг хязгаарлалтай гэх юм. Энийгэл сайн нэлээд сайн шүүсийн шахаж өгөөрэй гэж л хэлэх гээд байгаа юм. Энэ тодорхой жишээнүүд байгаа шүү дээ. Бид нар их хурлын чуулганы хуралдаанууд дээр ч ярьж ирсэн. Тэгээ өөртөө нэг янз бүрийн ашиг сонирхолтой юм уу, янз бүрийн хууль босрмог үйл ажиллагаатай холбоотой юмнуудаа хаалттай гэдэг юм руу оруулж хайчаад, за их хурлын гишүүн хүртэл үзэхээр нууц гэдэг тэмдэг дарж өгчөөд нууцын гарын үсэг зуруулаад ингээд бид нар олон нийтэд бас шууд мэдээлэл өгж болдоггүй, эрхээ хязгаарлуулчдаг. Ийм юм гаргуулахгүй байх тэр ангил журам юмнууд дээр бас ажлын хэсэг дээр нэлээд сайн анхаараараа би бас энэ хуулийн төслийг нэлээд сайн үзье, ажлын хэсэгт бичгээр санал боловсруулж бас хургуулах болно. Тэгээ хэлц хэсгийг дэмжиж байна. Баярлалаа.